За, эрхэм үзэгчид, яг манай шинэ дугаар маань үргэлжилж байна. Энэ удаагийн би бас онцлог бүтээгдэхүүнийг та бүхэнд танилцуулъя. Энэ бол одоо элгэн гутлын цэвэрлэгч шүршигчийн бүтээгдэхүүнийг та бүхэнд танилцуулахад таатай байна. Энэ бүтээгдэхүүн бол Европ стандартын дагуу Турк улсад үйлдвэрлэгдсэн энэ одоо гутлын бас номер 1 бүтээгдэхүүн байгаа юм шүү гэдгийг хэлэхэд таатай байна. За, үүний хажуу талд байгаа зүйл бол хар хайрцаг, сэлбэрийн хар хайрцаг байгаа. За, энэ рүү та сугалаагаа хийж азтан болсноор за Бээжин Хөрхө Дутаа гүмбэн рүү хосоор аялах эрхийн бичгийн эзэн болох юм. Тэгэхээр яг одоо бид нар бол Монгол улсын одоо таныг эрсдэлгүй ирээдүйг баталгааг өгч чадаж байгаа, танд мөн амжилтыг хүсэж байгаа төрийн банкны хүрэлцэн ирсэн байж байна. Ер нь одоо Монгол улсын одоо санхүүгийн зах зээлд бол мэдээж одоо хамгийн том байр суурийг эзэлж байгаа Монгол улсын төрийн банк дээр хүрэлцэн ирсэн байна. Төрийн банк гэдэг бол эрсдэлгүй ирээдүйн баталгааг танд олгож байгаа. Мөн дээрээс нь танд амжилт хүсэж байгаа ийм олон залуучуудын нэгдэл байгаа маа гэж би ойлгож байгаа. За, ингээд төрийн банкны одоо энэ мундаг залуучуудын дунд тэмцээн зохион байгуулахаар ирсэн байна. За, хэн билээ? Нарандулав. Батмөнх хоёр маань нэг баг. За, бид хоёрт 1 минутын хугацаа. 1 минутын хугацаанд хамгийн олон дэлхийн одоо алдартай брэнд логонуудыг таах юм бол бид хоёрт хамгийн том шагналыг өгнө. Хоёуланд чинь шагнал өгнө. Голдож өгөхгүй. За, ойлгомжтой тийм үү? За, 1 2 3 явлаа. Машины үйлдвэр Японы машин Toyota. Биш. Америк. Mazda. За, явлаа. Болж байна. Лазер жет принтер одоо бидний хэрэглэдэг. Canon. Хоёр үсэгтэй. Хоёр үсэгтэй. HP. За, болж байна. Маш хурдан явах хэрэгтэй. Кино компани хамгийн том дэлхийн. Эхэлснээс хойш 30 секунд өнгөрч байна. Universal. Биш. Тоотой. Тоотой. 20 дугаар зуун. Оо, зөв. За, болж байна. За, 3 таасан биш. Яваад гараа, яваад гараа. 40 секунд. Kia Motors. Биш. Nissan. Биш. Европын. Европын. Аха. Яг нөгөө юу шүү дээ. Монис юу? Биш. Тэгэхээр жоохон тодруулаа. 15 секунд. Ford. Сайн байна. 5 Одоо нөгөө S7 одоо гарчаад байгаа шүү. Samsung. 5 4 3 Нөгөө хамгийн нөгөө нэг эмэгтэйчүүдийн унах дуртай нэг машин байдаг шүү дээ. Цаг. Audi. Аха. За, таас авлаа. За, хоёр. Манай хоёр бас нэлээд одоо мундаг сайн таалаа. За, сая бол одоо хоёр олсч маань 1 2 3 4 5. За, ийнхүү 10 брэндээс 6-аг тааж чадлаа. Дөрөв үлдээсэн байна. Амжилт хүсье, баярлалаа. За. За, эрхэм үзэгчид ээ, яг одоо бол манай дараагийн олзолт маань хүрэлцэн ирсэн байна. Танилцсан юм лээ. Төрийн банкны теллер Түмэн Түмэн Дэмбэрэл. Дэмбэрэл, Номин Эрдэнэ. Номин Эрдэнэ. Ер нь бол одоо төрийн банк гэдэг бол үнэхээр бас одоо нэрнээсээ авахуулаад үнэхээр одоо танд итгэл найдварыг төрүүлж байгаа гэж би ойлгож байгаа. Тийм учраас одоо манай дараагийн хоёр оролцогч маань бол тэмцээндээ мундаг оролцох гэж бодож байна. Хоёрт амжилт хүсье. За, энэ дээр дэлхийн одоо алдартай брэндүүдийн логонууд байгаа. Тэгээ хамгийн богинохон хугацаанд 1 минутын хугацаанд хамгийн олоныг тааж чадах юм бол та хоёр ялагч болох боломжтой. Яг одоогийн байдлаар 6-аг таачихсан байж байгаа. Окей. За. За, ингээд танд амжилт хүсье. 1 2 3 явлаа. Японы машины. Японы машин. Тий. Юу юм чи? Би өгөхгүй шүү. За, алгасч болно. Японы хоо. Тий, Японых. Аа, Toyota. Өөр Honda долоон үсэгтэй. Honda. Солонгосын Hyundai биш үү? Мөн. Мөн. За, Солонгос хэлсэн шүү. Цааш явлаа. Аа, юу? Сагсан бөмбөгийн нэршил одоо нөгөө нэг юу гэж байдаг шүү дээ. NBA. Тий. Багуудын нөгөө мөн. За, болж байна. Бидний өдөр тутмын хэрэглэдэг программын нэршил. 30 секунд өнгөрч байна. Microsoft. Аа, зөв. Зөв байна. Аа, нөгөө нэг 20 секунд өнгөрч байна. настай хөгшин залуу. Аа, мөн. Аа, алсан. За. Аа, хамгийн түрүүнд хэлсэн машины логоны нэршил. 4 Toyota. Зөв. 3 Уудаа нөгөө кола төгс. Зөв. 5 авлаа. За, энийг авч. За, мундаг байж чадсан манай хоёр. За, ингээд эндээс бол ганцхан зүйлийг л алгассан байгаа. За, 6 таасан байна. За, ингээд өмнөх оролцогч нартайгаа бол ямар ч гэсэн тэнцсэн байгаа шүү. Эрхэм үзэгчид, яг одоо манай төрийн банкны салбараас үргэлжилж байгаа нэвтрүүлэг маань ийнхүү одоо яг эхлэхэд бэлэн болсон байна. Хамгийн сүүлийн оролцогч маань ирсэн байна. За, ингээд хоёрт амжилт хүсье. Танилцсан юм билээ? Эрдэнэ Болмаа. Нандин Эрдэнэ хоёр маань оролцоход бэлэн боллоо. За, ингээд та хоёр 1 минутын хугацаанд хамгийн олныг тааж чадах юм бол хоёр мэдээж ялагч болох ёстой. За ингээд 1 2 3 явлаа. Гутлын цэцэг. Гутлын тосоо. Сайн юу? Чи би хэлэхгүй. Сэлбэр. За зөв байна. Тэгэхээр за яваад гараа. Дэлхийн мэдээ үзсэн. Дэлхийн мэдээ. CNN. CNN. За зөв байна. За цааш маш хурдан яваарай. Үгийн утгыг бол хэлэхгүй шүү. KFC. За үгийн утгыг бол хэлж болохгүй. За 3 5 Чи ярьж болно. Ярьж болно шүү дээ. Ярьж болно. Ярьж болно тий. Нэр нь хэлэхгүйгээр ярьж болно. Дөрвүүдэн ч юм уу. Google үзсэн нэг. Юу, Mickey Mouse. Том 30 секунд өнгөрч байна. Халахч болно шүү. За дараагийнхаа. За. За мэдэхгүй нэ. За, алгаслаа. 10 секунд. Google мэдээлэл хайдаг шүү дээ ингээд. Google уу? Mozilla. 2. Stop. За. За. Манай хүн бол Mozilla-гаа шууд хэлсэн. Сая яваад тий. За баярлалаа. Хамгийн эхний оролцогч нараа бас шилдгээр тодруулъя гэж бодож байна. Яагаад гэвэл тэр хоёр нэг ширхэг алгасаагүй шууд тааж эхэлсэн. А хоёр дахь оролцогч маань бол нэг ширхэг алгассан учраас энэ удаагийн тэмцээний ялагч хамгийн эхний хоёр оролцогч маань тодорч байна. За хоёроо урьж байна. За мэдээж одоо банкны салбарт ажиллаж байгаа хүн гэдэг бол ганган хөгжим байх хэрэгтэй байдаг байлгүй дээ. Одоо гутал цэмбэр байх хэрэгтэй байдаг байлгүй. Энэ дотор одоо таны гутлыг арчлах бүх төрлийн бүтээгдэхүүн байж байгаа. За жишээлбэл одоо энийг онцлог бүтээгдэхүүн байгаа юм бол энэ бол нөгөө нэг удаан хадгалсан гутал мутал байдаг шүү дээ. Өвөл мөвөл хадгалсан тэр лүү ингээд цацдаг гутлын дезодорант гэдэг юм байдаг юм байна. За тэгээд энд өнгөлөгч нар бол бүх төрлөөрөө байж байгаа. За амжилт хүсье. За баярлалаа. За ингээд бүсгүйдээ бас амжилт хүсье. Тэгээд дэлхийн гардуулчихъя. Дотроо бас бүх төрлийн бүтээгдэхүүн байгаа. Тэгээ их эмэгтэй хүмүүс ихэнхдээ нөгөө элгэн гутал хэрэглэдэг байх те. За ингээд хоёр амжилт хүсье. Баярлалаа. Нэг гар өрчээ. За. За энэхүү манай сэдвэр ажиллагаа маань Төрийн банкнаас үргэлжилж байна. Тэгээ яг одоо бол бид нар Төрийн банкны дөрвөн зам байр салбар дээр хүрэлцэн ирсэн байж байна. За бид нар бол бас албан байгууллагын захиалгыг авч танай албан байгууллага дээр очиод бас энэ хөгжимтэй тэмцээнийг зохион байгуулах шагналыг гардуулж явж болно. За ингээд та бүхэнд амжилт хүсье, тун удахгүй би танай офис дээр таны гулцанаа тавихаар очих болно.